Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн уралдаан таны мэдэхүйн дөрвөн бэрх нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүн төрөлхтнийг соён гэгэрүүлэх гэгээн сайхан үйлсийн төлөө зүтгэгчид номын сангийн байгууллагын ажилтан ажиллагсад номын санчид мэргэд гарахын орд өргөө болсон Монголын номын санчдын төлөөлөл оролцон бэлтгэж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн шинэхэн дугаарт маань Монгол улсын үндэсний номын сан, эх зохиолч Дашдоржийн Нацагдоржийн нэрэмжит нийслэлийн төв номын сан, мөн Монгол улсын их сургуулийн номын сан, Монголын номын сангуудын консорциумын хамт олонны төлөөлөл оролцож байна. Ингээд нэвтрүүлгийнхээ дүрэм ёсоор манай нэвтрүүлэгт багууд маань чухам ямар нэршлийн дор өрсөлдөхийг шадаж шийдэцгээе. За, дөрвөн бэрх нэвтрүүлгийнхээ зочин хойморт Монголын үндэсний номын сангийн хамт олонны төлөөллийг хөдөлтөн урья. Багийн ахлагчийг урьж байна. За, Тарган сайхан аварж байна уу? Сайхан, Тарган тавтаа сайхан аварч байна уу? Ажил төрөл сайн. Тавлаг сайхан. Тэл тойрог өндөр үү? Өндөр сайхан байна. За, тэгээд манай нэвтрүүлгийн дүрэм ёсоор танай баг чухам ямар багийн нэршил дээр өрсөлдөхийг бид шагаа орхиж шийдэх ёстой. За. Эй, за, Ямаачин багийн нэршил дээр өрсөлдөх нь байна. За, амжилт хүсье. За, баярлалаа. Энэ ноолуур ихтэй улаан ямааг за танай багт амжилт хүсэж бид бэлэглэж байна. Ходоодтой нь хотлуулж байна. Энэ бол танай багийн нэршлийн буян. За. За, сайхан баярлалаа. За, дараагийн баг мөн Монголын номын сангийн түүхэнд 80 гаруй жилийн гэгээн сайхан мөр татуулж зам дагуулж яваа Монгол улсын их сургуулийн номын сангийн хамт олонны төлөөллийг хүндэтгэн урья. Номын сангийн багийн ахлагч Цогтоотор байна. За. Сайхан аварж байна уу? Сайхан аварж. За, ямар багийн нэршил дээр өрсөлдөхөө шийдэн дээ хоёлаа. За. Эй, за. Алтан туурд хурдан сайхан буян буулгаж адуучин багийн нэршил дээр өрсөлдөхөөр болж байна даа. За, тэгээд багт нь магнатын тоосгүй өрсөлдөх болтугай гэсэн ерөөл. За, баярлалаа. Хорээ! Хорээ! За, дараагийн баг Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг эх зохиолч Дашдоржийн Нацагдоржийн нэрэмжит нийслэлийн төв номын сангийн хамт олонны төлөөллийг багийн ахлагчийг урьж байна. За, одоо тэгээд багийнхаа нэршлийг шадаж шийдэн дээ хоёлаа. За. За, ингээд ширээ бөхтэй ширмэл тавагтай сайхан атан тэмээг буулгаж тэмээчин багийн нэршил дор өрсөлдөх боллоо доо. За, энэ мөнгөн буялтыг танд гардуулъя. Амжилтанд ойрхон байх болтугай. За, ерөөл сайн мөшгөө. За. За, дараагийн баг буюу манай номын сангийн консорциумын баг бол шууд шагаа орхих шаардлагагүйгээр ямар багийн нэршил дээр өрсөлдөхөө тодруулсан гэж ойлгож байна. За, хоньчин багийн ахлагчийг урья. За, та бүхний минь ажил үйлс өндөр үү? Өндөр сайхан. Өнөөдрийн хувьд бол олон номын сан нэгдэж баг болж орж байгаа нь бол танайх байна, тийм ээ. За, тэгэхээр энэ консорциум гэдэг байгууллага маань чухам ямар зорилготой, ямар учир түүхтэй байгууллага вэ? Тэгэхээр энэ Монголын их сургууль юу Монголын номын сангуудын консорциум бол номын сангуудын бодлого үйл ажиллагааг нэгтгэж, нэгдсэн арга зүгээр хангадаг, сургалт, зөвлөгөөн зохион байгуулдаг, нийт номын санчдын одоо нэгдсэн ийм томоохон одоо бодлого үйл ажиллагааны сургалтын ийм байгууллага. Тэгээ өнөөдөр энд оролцож байгаа бүх номын санчид бол энэ консорциумтай салшгүй холбоотой юм аа. Манай багад бол удирдлагын академи, боловсролын их сургууль, соёл урлагийн их сургуулийн төлөөллүүд оролцсон байгаа. За, баярлалаа. За, ингээд энэ халзан цагаан хонийг гардуулъя. За, Алтан гэрэлтэй шигээн ирээдүйд нь бас гэрэлтэй байх болтугай. За, баярлалаа. За, баярлалаа. Эрхэм үзэгчид ээ, уралдаан таны мэдэхүйн дөрвөн бэрх нэвтрүүлэгт маань оролцож байгаа номын садангууд, номын санчдын маань энэ дугаар эхлэж байна. Нэвтрүүлгийн дүрэм ёсоор одоо бид манай номын санчдын маань гэртээ бэлдэж ирсэн асуултуудаар эхэлдэг боломжлолтой. За, ингээд манай адуучин баг бэлдэж ирсэн асуултаа эхлээд тавина да. За, юуны өмнө одоо үндэсний бичиг үсгийн баяр тохиож байгаа та бүхэндээ баярын мэнд хүргэе. Тэгээ түүнтэй холбоотой асуулт манай багийнхан бэлдсэн байна. Би түүнийг уншиж өгье. Та бүхэн хариулж болно. За, бидний монголчууд бол бичиг үсгийн ариун баялаг уламжлалтай ард түмэн билээ. Хэдийгээр бидний үед уламжлагдан үлдсэн монгол хэлний бичгийн дурсгалуудыг тэмдэглэсэн бичиг үсгийнх нь ялгаагаар уугууржин монгол бичгийн, дөрвөлжин бичгийн, хятад үсгийн, араб үсгийн гэх мэтээр ангилдаг бол бүтээгдсэн арга хэлбэрээр нь хэд ангилдаг вэ? Хамаарах зүйлүүдийг нэрлэнэ үү гэсэн асуултыг бэлджээ. За, түрүүлж гараа өргөвөл давуу тал болно. Ямаачин баг бол аль хэдийн гараа өргөсөн. За, хариулах эрх нь олгогдсон байгаа. За, Ямаачин багийн гишүүн хүрэлцэж байна. За, ингээд асуултыг болгоё. За, ингээд манайх ярилцаад дүрс бичиг, авиа бичиг гэж одоо хоёр ангилдаг болов уу гэж бодож байна. За, Тэмээчин баг сүүлд гараа өргөсөн. Хариулж иж болно. Тэмээчин багийн гишүүн Хүрэлбаатар байна. За, Адуучин багаас асуусан асуултанд бүтээгдсэн арга хэлбэр гэж ингэж асуусан учраас хэвтэй болон босоо одоо хэлбэрийн бичиг үсэг юм болов уу гэж ингэж манай баг ярилцаад хариулж байна. Хариултыг авлаа. За, ер нь бол бүтээсэн арга хэлбэр магадгүй одоо тэр хийц. За, энэ тал руу нь бодож тунгааж хариулвал зөв байх гэж би бодох юм. За, Хоньчин багийн гишүүн Цолмон байна. За, манай баг ярилцаад бүтээгдсэн арга хэлбэрээр нь гурав хуваадаг гэж ярилцлаа. Босоо, дүрс, хэвтэй гэж гурав хуваадаг юм болов уу гэж ярилцаж хариулж байна. Асуултын хувьд магадгүй ойлгомжгүй тавигдсан ч байж магадгүй. За, гэхдээ бол нэлээн дөхүүлж задлаж та бүхэнд ойлгуулахыг бол бидний зүгээс тийм ээ нийлж байгаад хичээлээ. За, тэгээд зөв хариултыг манай Адуучин баг та бүхэнд хэлж өгнө. Адуучин багийн гишүүн Золзаяа байна. За, манай бичиг үсгийн дурсгалууд бол бүтээгдсэн арга хэлбэр гэдэг байгаа. Ямар хэлбэрээр хаана юун дээр үлдчихэд байна гэдгийг бодох ёстой байсан. За, энийг бол дөрөв хувааж үздэг юм байна. Хөшөө чулууны бичээснүүд нэгдүгээрт агуйн хана хад чулуун дээр үлдсэн бичээсүүд. За, хоёрдугаарт нь бол барын ном хэлбэрээр үлдсэн байна. За, гуравдугаарт нь гар бичмэлийн зүйлс. Төрөл бүрийн захиа, гараараа бичсэн захианууд. За, тэгээд үйсэн дээрх бичиг тэр гэдэг энд хамааруулдаг юм байна. За, дөрөв дэх нэг хэлбэр нь бол тайз тамганы бичээс гэж байгаа. Гэрэгэ модон дээр сийлдсэн тийм ээ. Төрийн зоосон дээр сийлдсэн ийм ингэж дөрөв хувааж үздэг юм байна. За, энийг бол бид нар академич Төмөр тогоогоо Монгол үсэг бичгийн дурсгалууд номноос авсан байгаа. За, хариулт ойлгомжтой тийм ээ. За, та нар маань нөгөө талаас нь ухаж ойлгож хариулсан учраас хараахан зөв хариултыг хэлсэн баг байхгүй. За, тийм учраас манай Адуучин багийн энэ хурдан ажнаа өөрийнх нь уяан дээр үлдэж байна. За, бид бол одоо хурээ! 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 За, манай нэвтрүүлгийн дүрэм ёсоор бол та бүхэн маань асуулт тавихдаа өөрийн нэршлийн шагаагаа дэнчин тавьж асуултаа асууж байгаа шүү. За, тийм учраас хэрвээ танай асуултанд бусад багийнхан маань үнэн зөв хариулах юм бол та бүхний нэршлийн шагаа бусдын хотонд хотлуулагдана л гэсэн үг. За, Хоньчин багийн асуултыг болгоё. За, бид бол өнөөдрийнхөө асуултыг бол үйлдлээр хийж тэгээд одоо хариултыг авъя гэж ингэж бодсон байгаа, бэлтгэсэн байгаа. За, бидний энэ үйлдэл бол одоо айлд орж ирээд мэндлэх хүндлэх ёс үйлдэнэ. За, үүн дээр одоо ямар алдаа гаргасан талаар та бүхэн бол одоо хариулт өгөх юм аа. Сайн байна уу та? Сайн сайн байна уу? За, Баатар сүрэндүү хаанасаа хаа хүрч явна да? Оо, энэ доороос дидаа адуугаа оруулаад энэ ус руу оруулчаад танайхаар ороод ирлээ. За, хаваржаа тавлаг уу? Оо, хаваржаа тавлаг байна. Таны хаваржаа сайхан тавлаг байна уу? Тавлаг сайхан байна. Энэ гадаа байгаа уяан дээр байгаа та эд морио сайхан бариад уйдсан байх шүү дээ. За, тэг сайхан аврын солилго аваад уяандаа бэлдээл сууж байна. Аа, тийм байна. Дэлийг нэг сайхан даржээ. За дэл сайхан дарсан байх. Дэл сайхан дарах чинь одоо хайчны ирний зөөлнөөс шалтгаалдаг шүү дээ. Аа, тийм байна. Дэлийг дарна гэснээс таны билүү чи ямар шүү утга учиртай билүү байх юм? За, энэ билүү утга учир их бий. Ер нь бол эрийг сайхан тогтоох, хайчны эрийг бас одоо зөөллөхөд билүүний одоо гол үүрэг байдаг даа. Алив харъя. Аа, тийм байна. Ийм учиртай юм байсан уу? Энэ сайхан манай одоо одын билүү дээ. Аа, тийм байна. За, дүүн ингээ мордъё доо. Адуугаа доош даруулаад. Аа. За, сайн яваа. Аа. За, үзүүлбэр дууссан. Үйлдсэн үйлдэл, харилцсан харилцаатай холбоотой ёс заншил зөрчигдсөн ямар нэгэн зүйлүүд байна уу гэдгийг хэлж өгөх нь байна, тийм үү? За, ойлгомжтой. За, энд бол ер нь бараг бодох хугацаа нэг шаардлагагүй байх аа. Та нар маань жүжигчсэн тоглолтоос шууд хараад ойлгочихсон байх учиртай гэж бодож байна. Шууд гараа өргөөд хариулж болно. За, Ямаачин баг. А тэгээ манай багаас нэг дөрвөн төрлийн одоо алдааг бас олж харлаа. За, тэгэхээр Баатарсүрэн маань орж ирэнгүүтээ бас нэг тийм залуу хархүүгийн төрхөөр тийм одоо айс үүсгэн байдлаар бас мэнд мэдлээ гэж одоо бидний хувьд бол харсан. А дээрэс нь айлд оронгуутаа бас хөлөө буруу нугалж суусан. За, хөлөө одоо эвж сууж байгаа нь бол бас их буруу үйлдэл байна гэж харсан. За, мөн дээрэс нь энэ айлын гадаа буян дээр морь байлаа. За, мөн одоо айлын гэрийн эзэн маань бол хайч ирлээ сууж ийлаа. Энэ хоёр ч үйлийг бол монгол хүн бол айлд орохдоо бол үйлийг ерөөж байдаг. Одоо тэр хурц болтугай ч гэх юм уу, урд нь одоо салхи болтугай ч гэх юм уу, ер нь бол ийм байдлаар ерөөдөг. А энэ зүйлийг бол манай айлд зочлогч маань бол одоо ерөөсөнгөө. А тэгээ дээрэс нь бас билүүнийхээ чулууг шууд гараас гарт дамжуулаад өгж байгаа юм зүйл гарч ирсэн. Тэгэхээр билүүг бол ерөөсөө яадаг юм бэ гэхээр ерөнхийд нь бас нэг тийм жоохон шидэж хүнд бол дамжуулдаг. За, дээрэс нь одоо эрэлд явж байгаа хүнийг бүдэж гаргах дээр одоо манай гэрийн эзэн алдаа гаргасан юм болов уу даа гэж одоо үзэж байна. Баярлалаа. За, хариултыг авлаа. За, Тэмээчин багийн гишүүн Одогхүү байна. За, манай багийнхан ярилцаад, за ер нь бас Ямаачин багтай их адилхан хариулт ер нь манайх болгоосон. А тэр орж ирээд суусан суудал буруу байна гэсэн. А тэр монгол хүн бол орж ирээд суухдаа босоо өвдөг нь одоо хаалга талдаа гарч ирдэг бол одоо Баатарсүрэнгийн маань өвдөг гэрийн хоймор руу хандаж ингэж тохирцоосон байгаа. За, тэгээд энэ галын хайч байж байна. Энэ галын хайчны ам бол үүд рүүгээ харах хэрэгтэй байдаг. За, энэ ингээд буруу жишээ гэж үзэж байгаа. За, тэгээд билүү гараар дамжуулдаггүй гээд манай өмнөх багийнхан хэлсэн. За, ер нь бол бас үйл хийж байгаа хүнд орж хайч хурц болтугай гэж одоо ерөөдөг тийм. Тэр ерөөлийг бас хэлсэнгүй гэж бод. За, нэг юм манай хариулт. За, тэгээд ерөөл билэг үг үйлдэл. За, нэлээн олон төрлийн алдаа байна л гэж харсан байна шүү дээ, тийм ээ. Одоо хутга эрэлж байхад орж ирсэн. Тэрэн дээр мэдээж юу эрлэхээ болих ёстой байсан. Одоо нөгөө зочин гэнэ гэрийн эзэн хутга эрлэж байсан, тэрийгэ болих байсан. Зочин хөөрөгнийхөө толгойг авсангүй. А галын айч тулган дотроо тийм мөртлөө бүр дээшээ харж байж гин. Энэ бол болохгүй. Билүүгээ бол гараар өгөхгүй шидэж өгөх ёстой байсан. Магадгүй бас нэг юм нь зочин маань орж ирээд сайн байна уу гээд мэнд мэдээд хөөрөглөх ёстой байсан. Тэгэхэд нөгөө хэрэг зоригоо хэлчихэд хөөрөглөсөн. Хөөргөө барьчаад хэрэг зоригоо хэлдэг. Ер нь бол. За, хариултуудыг бүрэн авлаа. Хоньчин баг зөв хариултыг болгоё. За, багуудаа хариулт болгоосонд баярлалаа. Тэгээд хариултыг бол бас зарим багууд одоо ер нь бол нэг 50% та хариулж байна. За, нэгдүгээрт бол тэнд одоо манай үндэсний номын сангийн багийн хамт олонны төлөөлөл бол за тэр билүү одоо шидэж өгдөг. Тэрийг бол зөв хариулсан. За, суудлын хувьд бол манай гаднаас орж ирсэн Баатарсүрэн маань бол хаалган талынхаа өвдгийг босоо байх ёстой. Тэгж тэр суудал дээр бол яг ивжгээ жоохон төөрсөн хариулт бол өгсөн байна. За, хамгийн гол одоо энэ хайч бол одоо хоймор руугаа одоо хардаггүй. Тийм учраас хайч бол илт зүйл. За, мэндлэх ёсон дээр хамгийн гол нь монголчууд хүнтэй сайн байна уу гэж ингэж задгай мэндэлдэг юм байна. Ер нь бол мэндэлдэггүй. Та сайн байна уу гэж эзэн биетэй мэндэлдэг. Тийм учраас энэ дээр бол манайхан хариулсангүй гэж ингэж үзэж байна. Хоёрдугаарт тамхилахдаа хүмүүс бол одоо товчийг, дээлний товчийг юм уу сулладаггүй. За, би бол гэрийн эзэн ахмад хүний хувьд бол ёс жаягаар нь одоо ингээд бүх товчоо сайхан битүү товчлоод ингээд хүнтэй бол мэндэлж байгаа явдал. Тэгэхээр манай Баатарсүрэн маань бол орж ирээд одоо товч нь задгай суларсан байсан. Товч сулладаггүй гэж ярьдаг. За, тэгэхээр хоёр хариултыг бол огт хариулсангүй. Бусдыг нь бол манай багууд ингээд дамжаад тэр билүү шиддэггүй хаач хоёр дээр бол маш сайн хариуллаа гэж ингэж үзэж. Тийм учраас хариултыг бол 100% хариулсан гэж одоо үзэх үндэслэлгүй байна гэж. За, хариултыг сонслоо. За, тэгэхээр ер нь бол зөв хариултууд бол бас энэ бусад гурван баг дээр тархан байршсан, тийм ээ. Тийм учраас нөгөө нэвтрүүлгийн дүрэм ёсоор 80% руу дөхсөн хариулт гараагүй гэдэг манай хоньчин багийн одоо багийн ахлагчийн хэлж байгаа бол зүйтэй байна гэж би үзэж байна. За, тийм учраас танай халзан цагаан хонь өөрийн хотондоо үлдэх нь. Хурээ! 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 За, одоо Монголын үндэсний номын сан Ямаачин багийн гэрийн даалгаврын асуултыг сонсъё. Ямаачин багийн гишүүн хүрэлцэж байна. За, ингээ манай баг та бүхэнд нэгэн амархан асуулт бэлтэж ирсэн. За, монголчууд бид бол есөн цагаан хүслэн биелэх болтугай гэж ерөөж ирсэн. За, энэхүү есөн цагаан хүслийг нэрлэнэ үү? Энэ есөн хүслийг нэрлэж болгооно уу? За, бодох хугацаа дууссан шүү манайхаан. За, хоньчин багаас эхний хариултыг авъя. За. Есөн хүслийг ингэж бодоод хариулъя. Үрийн хүсэл, эдийн хүсэл, эрдмийн хүсэл, эрүүл энхийн хүсэл, амар амгалангийн хүсэл, урт наслахын хүсэл, сөрөг мал өсөн арвижихын хүсэл, эх дэлхийн амар амгалан байхын хүсэл. За, манай хоньчин багийнхан бол ер нь 8 хүсэл бүрдээд биелчихэд цаашаагаа хүсэх шаардлагагүй. Хүслийн хязгаарт хүрлээ гэж үзэж байгаа юм байна шүү дээ. За. Тэмээчин багийн гишүүн Хүрэлбаатар байна. За, манай баг ярилцаад эрүүл энхийн хүсэл, эрдэм номын хүсэл, за үрийн хүсэл, эд баялагын хүсэл, за эв журам, энх мэндийн хүсэл гэсэн юм хүслүүд байх юм болов уу гэж. За, хэд болчихов? Ярьж байна. За, ингээд 6 юу? Тийм. За, ер нь бол энэ 6 биелчихтэл тэгээд дажгүй гэж бодож байгаа юм байна шүү дээ. Манай багийнхан ярилцаад есөн хүслийг ингэж бодож байна. Эдийн хүсэл, үрийн хүсэл, ханийн хүсэл, эрдмийн хүсэл, эрүүл энхийн хүсэл, буян хишгийн хүсэл, амар амгалангийн хүсэл, насны нас урт нас мөнх амьдрахын хүсэл, эв үеийн хүсэл бодож байна. За, тоо нь бол 9 болсон. Зарим утга санаа давхцсан яав. Жишээ нь буян хишиг, эд баялаг хоёрт ямар цахуу ялгаа байна? Буян хишигт нөгөө нас чинь насных нь орж ирсэн үү? А мөнх амьдрах бас байгаа. Урт наслын биш, бүр мөнх амьдръя гэж, мөнхийн бас ууя гэж хүсэж байгаа шүү дээ. За, номын садан номын санчдын маань хүслийн чинад хязгаарыг мэдэж авлаа. За, одоо зөв хариултыг сонсоно доо. За, есөн цагаан хүсэл гэдэг бол одоо бидний одоо үг зээцүүд маань эрт дээрээс эхэлж одоо сайхан ерөөлөө тайлбарлаж ирсэн ийм сайхан хүсэл байгаамаа. За, энэхүү есөн цагаан хүсэлд бол нэгдүгээрт эрүүл мэндийн хүсэл, хоёрдугаарт эдийн хүсэл, гуравдугаарт эрдэм мэдлэгтэй болохын хүслэн, за дөрөвдүгээрт андын хүсэл. За, энэ бол одоо сайхан найз үнэнч одоо найз нөхөдтэй болохыг хүсэл байгаамаа. За, тав дахь нь бол ханийн хүсэл, зургаа дахь нь үрийн хүсэл, долоо дахь нь эзэн эрхийн хүсэл гэж байдаг. За, энэ бол одоо өөрийнхөө хийж бүтээсэн зүйлдээ эзэн байхыг одоо ерөөсөн хүсэл байгаамаа. За, найм дахь нь бол амар амгалангийн хүсэл, есд нь мөнхийн хүсэл буюу урт удаан наслахын хүсэл байна. За, ингээд манай гурван баг бол одоо. Хоньчин баг бол ер нь 5 хүслийг хариулсан байна. За Тэмээчин баг 5 хүсэл. За морь Адуучин баг маань одоо 6 хүслийг бол хариулж чаджээ. За ингээд одоо бид бол ер нь одоо 80% бол хүрээгүй л гэж үзэж байна да. Та нар маань хүлээн зөвшөөрч байна уу? <laughs> За ингээд монголчуудын маань бэлэгддэг 9 цагаан хүслийн талаарх бас нэг сайхан одоо мэдлэгийн цар хүрээг тэлсэн сайхан асуултанд бид хариулт авлаа. За тэгээд манай асуулт тавьсан Ямаачин багийн энэ асуултанд бас 80% хараахан хүргэж хариулаагүй учраас энэ сайхан сэлмэн эвэрт сэрх өөрийн хотондоо өөрийн эзний эзэмшилд үлдэх нэ. Хорэй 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 хорэй. За Тэмээчин багийн асуултыг болгоё. За манай Тэмээчин багийн асуулт. Ямар нэгэн зүйлээс тусгай зориултаар таслан авахыг монголчууд юу гэж нэрлэдэг вэ? За Хоньчин баг түрүүлж гараа өргөсөн. Хоньчин баг түрүүлж гараа өргөсөн. Дараагаар нь Ямаачин. За тэгээд Адуучин баг гараа өргөсөн. За шууд хариулах. За ямар нэгэн зүйлийг одоо тасдаж аваад одоо өгөхийг тийм ээ өв үлдээх юм болоо гэж ингэж бодлоо. За ямар нэгэн одоо зүйлээс тий тасдаж аваад өвлүүлж нэг хэсгийг тусгай зориулалтаар тасдаж авахыг өв үлдээх. Тий биднээс өв соёлын тухай ярьж байгаа учраас тэн талаас нь ойлгоод энэ өв үлдээх гэж ингэж хариулж. За хариултыг авлаа. ч юм уу тий. За манай багаас үндсэндээ бол хувь хүртээх, хишиг хүртээх гэж ярилцаад тохироод байна. Одоо тухайн байгаа зүйлээс тийм ээ. Тухайн байгаа зүйлээс тусгай зориулалтаар тасдаж авахыг юу гэдэг вэ л гэж асуугаад байгаа шүү дээ. Дээж. Дээж. За хариултыг авлаа. Дээжилж хариултыг авлаа. За зөв хариултыг хэлж өгнө үү? Тэмээчин баг. За Тэмээчин багаас зөв хариултыг болгоё. За манай Хоньчин болон Ямаачин багууд маань жоохон ташаа ойлгочих шиг боллоо. За ер нь Адуучин баг маань бас яг ухаж ойлгосон байна. За энэ яах аргагүй дээж байлаа. Хорэй! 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 За ямар нэгэн зүйлийг магадгүй эдээ ундааныхаа ч бай. Тасдаж авахыг дээжил гэж нэрлэдэг шүү дээ монголчууд маань тийм ээ. За хариулт зөв байсан учраас яах ёстой билээ манайхаан? За зөв байсан. Тэмээчин баг. За. За өөрийн эзэмшлийн тэр тэмээг шүү дээ. Манайхаас бол авахгүй шүү дээ. За хорэй! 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 За ингээд дөрвөн баг маань тус тусын гэрийн даалгаврынхаа дөрвөн асуултыг тавьсан. За ингээд энэ үүгээр нэгийн даваа өндөрлөж байгаа гэсэн үг. За нэгийн давааны дараагаар ямар ч байсан одоо нэг багийн хувьд бол хотондоо хоёр сайхан бодтой болж хошуучилж эхэллээ. За Адуучин багтаа баяр хүргэе. Хорэй хорэй хорэй. Монголын үндэсний олон нийтийн телевизийн уралдаан танин мэдэхүүн дөрвөн бэрх нэвтрүүлгийн хойморт морилон саатсан эрхэм болон зочид та бүхэндээ болоод цэнхэр дэлгэцийг ширтэн суугаа үзэгчдэдээ уран бүтээлийнхэн дээжийг толилуулах Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Нэрвийн Төмөрсүх таныг тайзнаа хүндэтгэн морьё. Ойрхондоо ойрхон нүүрэн дээр унаж харагдавч оройтон биш бэлдэн гарахад хүлгийн шанд сулдаадаг оргил тэргүүндэн үйлс дээглэн бутарсан унаган нутаг дуутын өндөр уулс минь ээ. Уралдаан таны мэдэхүйн дөрвөн бэрх нэвтрүүлгийн дараагийн шат эхэлж байна. Бид оролцогч зочид та бүхэндээ зориулж дөрвөн бэрх буулгад тань дөтлүүлж дөрвөн асуулт тавина. Асуулт тус бүр маань морины асуулт, тэмээний асуулт, ямааны асуулт, хоньны асуулт гээд нэрлэгдсэн асуултууд байх юм. За, эхний асуулт маань морь буулгах асуулт. За, энэ асуултанд үнэн зөв хариулсан баг өөрийн уяан дээрийн нэг сайхан хурдан ажнайг дүүхэлзүүлэх боломжтой болох нь байна. За, ингээд морины асуултыг та бидэнд болгоолгох эрхэм зочныг бид Буянт сүргийнх нь бэлчээрээс малынх нь одоо хотноос гэрийнх нь хоймроос тусгайлан заллага айлтгаж нэвтрүүлгийнхэн хойморт урьж байгаа юм аа. Төв аймгийн Сэргэлэн сумын малчин, Монгол улсын аварга адуучин, спортын мастер, улсын тэргүүний уран уурагч Мажигийн Отгонбат таныг хоймортой хүндэтгэн урья. За, мал сүрэг мэнд сайхан. Сайхан байна. Энэ жил өнтөө сайхан өвөл боллоо. За, төл бүрэн. Төл бүрэн. Мал сайхан жиливтэй төлөж байгаа сурагтай байсан. Жиливтэй байна. Ерөөсөө бог боддоггүй сайхан жиливтэй сайхан төлөж. Сайхан. Таны одоо манай нэвтрүүлгийн зочдод зориулж ирсэн асуултыг одоо сонсоцгооё доо. Ерөнхийдөө энэ Монгол эмээлээ мэдэхгүй хүн гэж байхгүй. Тэгэхээр Монгол эмээлэнд одоо ингээд одоо энэ 12 цагаан чимэг зүүсэн эмээл нэг өөр нөхтэй. А жирийн нэг адуу малдаа тогтог эмээл нэг өөр нүхтэй. Тэгэхээр энэ чимэглэлтэй эмээлэнд ер нь хэдэн нүх байдаг вэ? Хэд нүх гэж одоо энийг тий ер нь эмээлийн зөвхөн модонд тийм үү? Тийм, модонд. За, Монгол эмээлийн энэ одоо сайхан хэрэглэл чимэглэлийг бүрэн дүүрэн тогтоохын тулд одоо яг энэ модонд жишээ нь энэ эмээлэнд тийм ээ хэдэн нүх гаргасан байдаг вэ гэдгийг асууж байгаа юм байна. За, манай баг ярилцаад 18 нүх гаргасан болов уу гэж. 18. Тий. За, дараагийнх нь Хоньчин баг гараа өргөсөн. За, би яг бас 18 гэж ингэж бодож байна. 18. Тийм, дөрөө хойд ганцаг тэгээ даруулганы дөрөв, дөрөөнийхтэй хоёр ингээд 6, тэгээд дөрөв угсаа гээд 10, урдаа одоо ганцганы 2 гээд 14, хойд талдаа юуны бааварны 2, 20 болчих уу яач вэ? 20. Яагаад нэмэгдээд явчих вэ? За сая өөрөө ер нь бол нэг бүрчлээ хэлчихлээ. Ямар ч байсан. Одоо Ямаачин баг хариулах уу? За манай баг 18 гэж үзэж байна. За яаж юм гэхээр ганзганы нүх, за мөн дөрөөний дөрөө одоо тогтоох нөхөө байж байгаа. Ер нь бол одоо манай Алуучин багтай ер нь адилхан саналтай байгаа юм байна гэж ойлголоо. За Тэмээчин багийн хариултыг авъя. Өөр ямар нэгэн санал онол тоо байна уу? За юу зүгээр жирийн эмээлээр тооцож тэр нүхийг та асуусан уу? Одоо яг энийг яг энийг дээр гэсэн шүү дээ. Жирийнхэн тусдаа гэж ярьсан шүү дээ. За энэ за ганзганы 8 нүх байгаа. За дөрөөний 2 нүх байгаа. За энэ олон жирийн одоо огсорооны 4 нүх байгаа гэж болж байна. За тэгээд бааварны 2 нүх байна. Тэгээд даруулганы 4 нүх. За 20 нүх болж байна. 20. За. Зөв хариултыг та хэлж өгөх үү? Зөв хариулт энд одоо энэ эмээлэнд яг 24 нүх байна. За энэ хэд маань яг аль нүхийг орхичихов? Юуны нүхийг үлдээв? Таныхаар. Над бол чинь сая эдний Тэмээчин баг болохоор зэрэг даруулганы нүхийг үд. Хэлсэн үү? Даруулганы дөрөв. Тэгээд даруулганы дөрөв, бааварны 2 2 тэгээд ганзганы ганзганы 8. Сөвгчний дөрөв нүхийг хэлсэнгүй дээ. А ганзганы сөвгч одоо сөвгчний одоо энэ шүү дээ. Энэ чинь энэ дөрөв чинь дөрвөлээ бас нүхлэгдэж орогдсон шүү дээ. Энд энэ дөрвийг хэлсэнгүй. Тэгвэл яг сөвгчний дөрвийг орхичих. За энэ эмээлэнд бол 24 нүх байгаа юм байна шүү дээ. Сөвгчний дөрөв нүхийг орхичих. За сөвгчний дөрөв нүх дутуу үлдсэн байна тийм ээ. За тэгэхээр 20 гэж хэлсэн хоёр баг байна. Хоёр баг байна. За тэгэхээр эхний асуултанд маань одоо та бүхэн маань бүрэн дүүрэн хариулсан ялагч тодроогүй учраас за нэмэлт үйлдэлтэйгээр хийх асуултыг бас манай Отгон Батхүү авчирсан байгаа. За энэ бол одоо Монгол эрчүүлийн, Монгол малчдын энэ ахуй өв соёлоо авч яваа эрхмүүдийн маань одоо бас л ер нь хийдэг өдөр тутмын хэрэг. Буянт малаа адуулан маллах. За тэр дундаа одоо энэ одоо адуучин хүний одоо морион адуулах, маллах, унах эдлэхтэй холбоотой за ийм одоо жирэм зүйл байна. Тэгэхээр жирэм сүлжих. Жирэм сүлжих нь байна. Яг нэг нь барьж өгөөд баг багаас хоёр хүн нэг багаас хоёр хүн ерөнхийдөө бол жирэм сүлжих нь байна. За тэгэхээр хэдээр сүлжих вэ? Дөрвөөр энэ чинь дөрөв ингээд бэлдээ зүссэн байгаа. За бэлдээ зүссэн. Тэгээд энийг сүлжих нь байна. Энийг одоо хөрсийн дээш нь доош нь харуулсан байх уу, чанга сул одоо тэрийгээр нь оноог өгнө. За шууд сүлжиж дууссан түрүүлээд босч ирээд гараа өргөх нь шүү дээ, тийм ээ. За манайхан бэлэн үү? Анхаар 1 2 3. Зөв даралт, буруу даралт тэрний хараад мэдэгдэнэ л дээ. Тийм. Энэ бас одоо энэ цавчны хэл ордог нүхтэй бас сүлжичээд байдаг үлээ. Нүхтэй сүлжиж болно. Аа, нүхтэй сүлжиж болно. 8 8-аар болно, 16-гаар болно. Тэгээд энэ сүлжээс гэдэг чинь тэгээд зохиогоор цаашаа явагдаад байдаг шүү дээ. Монголын манай ухаан гэдэг чинь мундаг шүү дээ, тийм ээ. За тэгээд бөөрөнхий, тийм бөөрөнхий, дөрвөлжин, тэгээд янз янз тийм сүлжээс бол янз янз. Тийм. Энэ бол яг хүмүүхэн өдөр тутмын хэрэглэдэг хамгийн надлын юм байхгүй. Би ерөнхийдөө нэг энэ ч яваад энэ улсуудын сүлжихэд амар гэж би чиглээд аваад. За гараа өргөнө, босно, шууд босно. За 3 минут өгсөн байсан, хугацаа дууссан. За одоо болсон манайхаа. За одоо сүлжснээрээ шууд босч ирээд зогсно. За болсон шүү. Манайхаа одоо бол ямар нэгэн үйлдэл хийхгүй. За та босно доо. За. За шалгаад явчихна даа хоёлаа. За ерөнхийдөө хурдтай хийсэн байна. Энэ хөрснүү чинь нэг энэ жигд байх хэвээр. Энэ юунуу чинь одоо эмэгтэй хүн сүлжсэн. Ерөнхийдөө бол жигдхэн хийгээд энэ шиг л байх хэвээр. Тэгээд ингээд хол хол болсон. За. Угсаагаа ингэж хийгээд тэгээ ингээд татан эндээс хэл нь орно л гэж ингэж нэг талтай сүлжилээ. Энэ чинь хончин баг үлээ. Тий. За бүрээс гэж. Дүү удсан боловч сүрхий сүлжиж байсан биш. Яа. Энэ чинь нэг л түрүүлнэ шүү дээ, тий? Тий. За хончин багийн жирэм болжээ. За. За 20 20 20. За жирэмнүүд аваа. За. Ерөнхийдөө энийг юу яасан бэ? Чанга сүлжсэн байна. За. Юуг нь хөрсийн дээш нь оруулаагүй. Одоо нөгөө хамгийн түрүүнд сүлжсэн багийнхтай харьцуулаа та нэг тайлбарлаад өгөөч. За, эднийх бол цаг хугацааны хувьд хамгийн түрүүнд. Хамгийн түрүүнд хийсэн. За, тэгэхээр энэ ялгаа юу вэ? Ялгаа нь энэ одоо ингээд ялгаа нь ингээд харагдана шүү дээ. Энэ харахгүй энэний энэ шүлжээс ийм тэр энэ чинь ингээд олон болохоор зэрэг ингээд яваад энэ чинь хил ороод ирэхэд хэзээ ч гүйхгүй, тэгээд энэ бол сул байна. Тэгээд хөрсийн дээш доош нь харуулад ингээд харахгүй хийсэн байна. Тэгээд энэ бол нэг хөрсөөр нь ингээд шүлжсэн жирэм сүлждэг хүн байна. Сүлждэг хүн байна, тийм ээ? Тийм, сүлждэг хүн. За. Хоньчин багийн жирэм сүлжигч таныг дахин урья да. За, жирмийн бэлгэнд өгч гэнэ. Эр хүн дэлхий гурав хороо зур гэдэг. За. Тийм. За, хорээ. Аа, хорээ, хорээ. За. Аа, сүлжсэн жирмүүдийг өгч гэнэ. Энэ ч одоо улсуудад. За, та манай нэвтрүүлгийн морины асуултанд амжилттай хариулж ялагч болж байгаа. За, тийм учраас энэ алтан тууртыг танай хотод татуулъя. Хорээ. Манай нэвтрүүлгийг бас үнэхээр сонирхолтой өв соёлын гайхамшигыг мэдрэх боломжтой. Бараг одоо өв соёлдоо хайртай хүмүүст энэ сайхан одоо эр хар цорны үнэр үнэртэхээр ийм сайхан одоо дугаар бэлтэлцэж өгсөн танд баярлалаа. Оюунтамал сүрэгтэн арвай будаа шиг өсөн үржих болтугай гэсэн ерөөл өргөе. Тэр ерөөл бат сайхан өрших болтугай. Хорээ. Хорээ. За, уралдаан таны мэдэхүйн дөрвөн бэрх нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За, манай нэвтрүүлгийн яг энэ шатанд, яг энэ мөчид багууд маань ямархуу амжилттай явж байгааг би та бүхэндээ танилцуулъя. За, ингээд манай Адуучин багийн хувьд бол өөрийн нэршлийн алтан туурт нь байгаа. За, дээр нь за нэг сайхан атан тэмээг хотлуулснараа хоёр бодтой, дөрвөн бэрх буухад одоо нэг хонь, нэг ямаа буюу хоёр богд отуу байна. Хоньчин багийн маань хувьд нэг бод, нэг богдтой буюу нэг сайхан алтан туурт, за нэг халзан цагаан хоньтой тэмцээнийг үргэлжлүүлж байна. За, ингээд мөн дөрвөн бэрх буухад нэг бод, нэг бог дотуу ялалтанд тун ойрхон байгаа багийн нэг байна. За, Ямаачин багийн маань хувьд бол өөрийн нэршлийн хотондон ээлтэй энэ сайхан сэлмэн эвэрт сэрхэн хотондон байсаар байгаа. За, өөрөөр хэлбэл бас ялалтын шатанд өрсөлдөх боломж бол байгаа. Хэмээчин багийн хувьд бол та бүхэн маань ажил үүргийг мэдж байгаа, тийм ээ. Нийслэлийн төв номын сан шүү дээ. Улаанбаатар хотын номын сан буюу Улаанбаатар хотын иргэд Монгол улсад одоо мөрдөгдөж байгаа хууль журам ёсоор бол энэ нийслэлд мал адуулж маллахыг хориглочихсон байгаа учраас айлын хотонд л тавилсан бололтой юм да өөрснийхөө малыг. За, ингээд одоогор бол ямар нэгэн бод боггүйгээр тэмцээнд оролцож байна. За, ингээд дараагийн асуултыг бид хонь буулгах асуулт та бүхэндээ болгоолох учиртай. За, мөн зочин эрхмийг хүндэтгэлийн хойморт орно. Та бүхнийхээ өмнө Монгол өв соёлын гайхамшиг болсон уран хатгамал, сүлжмэл, наамал, шагламал энэ гайхамшигыг одоо монголчууддаа хүргэж, өвлөж, уламжилж, хөгжүүлж яваа нэгэн эрхмийг танилцуулж урих гэж байна. Монгол улсын уран хатгамалч, соёлын тэргүүний ажилтан хадагтай Ганцэцэг зочин хоймроор оръё. Амар сайн байна уу? Амгалан морилж явна уу? Амар сайн байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За. Үйл арвин бүтээл тойрвол бүрэн дүүрэн сайхан байна уу? Сайхан байна. За, тэгээд хоньны асуулт та болгоох ёстой. За, ямар асуулттай ирэв? За, би ингээд дөрвөн багт ингээд даалгавар өгөхөөр ингээд ийм бэлдсэн байгаа. За, тэгээд та бүхэн маань яах вэ гэхээр энийг би тараагаад өгчээ та бүхэндээ. Тэгэнгүүтээ энд байгаа хатгамлуудын төрлийг нэрлэх юм. Өлзий хээг ингээд. Өлзий хээг хатгахдаа хэдэн төрлөөр шаглаж, хэдэн төрлийн одоо хатгамлын энэ ур үйлийг гүйцэтгсэн байна вэ гэдгийг хэлж өгөх юм дээ. За. Ойр дэр нь одоо ямар хуу үйл урлаж байна? За, одоо нэг уран бүтээл хийж байгаа. Би бас нөгөө хүүхдийн урлан бүтээх төвийн багш. Тэгээ одоо сургалт маань 6 сарын 1-ээс амарна. Тэр болтол одоо нөгөө бүтэн жилийн хүүхдүүдийн одоо сурсан одоо эрдмээр хүүхдийн урлан бүтээх төвд одоо үзэсгэлэн гаргах гэж байгаа. Нэг ёсондоо бүтэн жилийнхээ тайланг тайлан тавих гэж байгаа гэсэн үг. За, цаг дууссан. За, бичсэн зүйлээ бариад, за наад бүтээлээ бариад нэг нэг хүн гарч ирэх нь. Ганцэцэг багш шууд газар дээр нь дүн тавиад явна. Тэмээчин багийн гишүүн Отгонбаяр байна. Улаанбаатар хотын төв номын сангийн номын санч. Энэ Өлзий хээний дээд хэсгийн оёдлыг бол зүү ороох оёдол гэж бодож байна. Энэ хэсгийн оёдлыг бол одоо ингээд тууз тавиад өссөн оёдол гэж бодож байна. Тэгээд энэ хэсгийг хонин холбоо оёдол, энэ хэсгийг ханан оёо, энэ загсан нуруу оёдол, энэ хөших оёдол, энэ шаглах оёдол. Энэ хэсэг болохоор цахалж уйсан байна. Цаасан дээр бичсэн байгаа хаа тий, цаасан дээр бичсэнийг харуул даа. А та сая нөгөө нэрлэж байгаа ч гэсэндээ нөгөө нэг одоо яг би бол энийг бичсэн дээрээс чинь ингээд шууд дүгнээ явчих байхгүй юу. За, баярлалаа. Болсон. За, хоёр дахь баг. Номын сангийн ном зүйч Гантулга гэдэг хүн байна. А манай баг одоо хоорондоо ярилцаад нийтдээ 9 төрлийн оёо. За, би бас бариад өгөх үү? За, би барьж өгье. Хонин холбоо. Хонин холбоо давхардсан байна. Загсан нуруу давхар зүү орох гээд нэг нэр давтцсан учраас 8 хариулт хариулсан байна. Хончин багийн гишүүн Байгалмаа байна. Манайх ингээд 9 оёо гэсэн. За, Адуучин багийн гишүүн Золзаяа байна. За, манайх 10 хатгамалын төрлийг нэрлэх гэж байна. А энэ яг энэ дөрвөлжинд бол 10 төрлийн хатгамал орсон байгаа. За, мэдээж энэ орсон байгаа, энэ нөгөө цахалж байсан. А би одоо тэгээд бүгдийг нэрлээд өгье те. Та хоёр те. За. Өлзий хээ 10 нүдэн өлзий хээг ингээд онцлсон байгаа. Яагаад гэхээр зэрэг өлзий хээ маань өөрөө хээний дээд бэлгэдэл гэж явдаг. За, тэгээд толгой дээрээсээ зүү ороох, хонин холбоос нэвтрэлцэх гэж нэг бас нэг тийм нэршил байдаг буюу хөших гэж байдаг. Энэ голынх нь. За, ингээд олсны эрч гэж байгаа. Тэгээд давхар юу загсан нуруу, а энэ шаглаа оёдол, а энэ хэрээсэн хатгамал гэж байдаг тий. Тэр байна. Тэгээд давхар зүү оролт, энэ болохоор нөгөө саад харуулах гэж байдаг. Тэгээд энэ нь болохоор нөгөө нэг шижүр буюу нөгөө товчны нүх хэрэх гэдэг ийм хатгамал. Тийм. Тэгэхээр ингээд 10 төрлийн хатгамал орсон ийм даалгавар өгсөн. Адуучин баг бол 10 төрөл гэж зөв заасан, нэрлэсэн. Одоо энэ багууд дотроос одоо нэлээд олон нэршлийг зөв таасан учраас одоо Адуучин баг одоо юу яаж ах шиг байна. За багуудад маань за хорээ. За, тэгэхээр багуудад маань амарчлахын үүднээс манай Ганцэцэг уран хатгамалч энэ цаасыг өгч байгаа юм. За, энэ дээр бол та бүхэн маань за өгөгдсөн даалгаварт хэдэн төрлийн хатгамал байна вэ? Шууд тоолоод тоог нь тавих хэрэгтэй байсан. За, хатгамлуудын төрлийг нэрлэнэ үү? За, энэ доор нь шууд тоочоод бичих хэрэгтэй байсан байна шүү дээ, тийм ээ. Маш амархнаар одоо хариулах боломжийг олгож энэ хуудсыг олгосон байна. За, тэгээд үүнд тун дөхүүлж хариулсан гэж үзэж байгаа багийн эрхэм маань үлдээд, за бусад гурван багийн гишүүн бол сууж иж болох нь байна. Уран хатгамалч хадагтай Ганцэцэгийн тавьсан асуултанд үнэн зөвд дөхүүлж дөтлүүлж хариулсан танай багийн хамт олонд энэхүү халзан цагаан хонийг гардуулъя. За, Ганцэцэг хадагтайдаа баярлалаа. Үйл бүтэмжтэй уран байх болтугай. За, Ерөөл Батар шиг ээ та бүхэнд ажлын амжилт хүсэн ерөөе. Дөрвөн бэрх нэвтрүүлгийн маань хойморт морин хуурын Увдист гэгээн аялгауг эгчлүүлэхээр хүрэлцэн ирсэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан морин хуурч Цэрэндоржийн соёл эрдэнэ таныг хүндэтгэн урья. Чингис хааны мэлмийгийсэн Эрэхэт Монголын ужим сайхан талаануттаг таан Эртнэгэн цагаасан эхлээд эрэ чадал шандас юугааран гайхагцсан Эрмгийн хурдан хөллөг мөртөө юм уу санжуугиндэ. Энэл хөлгүүдийн удам болсон адуу сүргээсэн 93 наадамд түрүү магнай тасарч ирсэн ажнай сайхан хөлгөмөр. Олон түмэн наадамчдын өмнө аялгуут морин хууран дээр алдар цолыг нь өргөн дуудъя даа. Бүрэн эрхэт Монгол улсын бүхнээ төгөлдөр их баяр цэнгэлт наадмын олон хөлгийн уралдаан онцгойлон цойлоод эрэхтэн уран сайхан толиогоо эргэлзүүлэнхэн урдалсан урт холдын замыг иххэн хурдалсан яргай сайхан бие яралзуулан хурдалсан ялгуу сайхан зүсээр ялгаран хурдалсан холын холоос урсан ирсэн отол олон наадамчдыг баярлуулан хурдалсан энээ сайхан хөлгийн эрдэс сайхан биен гэвэлээ. Уран магнай уянган магнай сүлдөө магнай сүслэг магнай хуурын магнай хурдны магнай тодоо магнай содоо магнай айргийн магнай ахтын магнай бат магнай баярын магнай даяар олон дахин баярлуулах түрүү магнай түмэн эхээ. Ерөөлч магтаалч, морин хуурч Соёл Эрдэнэ таныг за хүндэтгэлийн хоймроо залж байна. За Тарган сайхан аварж гэнэ үү? Сайхан, та бүгдийн ямар амгалан айлтгая. За таны аялгуу туур ерөөлд зураглан өгүүлсэн шиг үзүртэй модноос дээхнүр үйлтэй тэнгэрээс доохнор дүүлэн нисдэг үлгэрийн жонон хар хөлөг лугуй адил Монгол түмний маань ажил үйлс хиймор сүлд бас дээшээ дэвжиж бадарч байх болтугай гэсэн ерөөл өргөё. Ерөөл бат сайхан орчих. За хуурийн хөг тэгшилж энэ сайхан өргөөнд бас үнэхээр гайхамшигтай сайхан аялгау их шиг хөг нэмсэн танд баярлалаа. За гэлээ. За манай Соёл Эрдэнэ морин хуурчийн маань аав Монгол улсын урлагийн гавьяа сэтгэлтэн ардын жүжигчин төрийн хан хуурч Цэрэндорж гуай гэж даяар олноо танигдсан Монголынхаа өв соёлын гайхамшигтай сайхан түүчээлэн зүтгэгч эрхэм байдаг. За манай Соёл Эрдэнэ морин хуурчийн маань та бидэнд болгоолох асуулт бол тэмээ болох асуулт. Өөрөөр хэлбэл энэ асуултанд та бүхэн маань үнэн зөв хариулж гэмээн. За манай нэвтрүүлгийн зүгээс нэг сайхан атан тэмээг танай хотонд хотлуулнаа гэсэн үг. За ингээд асуултыг сонсъё. За энэ маань бол төрийн хан хууртай холбоотой асуулт байгаа. Төрийн хан хуурыг хэдэн онд зарлиг гаргаж залсан бэ? Тэгээ төрийн хан хуурыг хэдийд ямар үед эгшиглүүлэн татдаг вэ гэсэн ийм асуулт байгаа. За тэгэхээр төрийн хан хуур гэдэг маань чухам ямар утгатай бэлэгдэлтэйгээр залагдсан эд вэ? Ямар одоо төрийн бэлэгдэл энэ хан хууранд одоо оршиж байгаа юм бэ те? За тэгээд хэдэн онд ерөнхийлөгчийн зарлиг бууж энэ төрийн хан хуурыг албан ёсоор залсан бэ? Ямар үйл явдлыг тохиолдуулан төрийн хан хуурын хөгийг тэгшилж эгшиглүүлдэг вэ? Адуучин багийн гишүүн Бадам ханд байна. Манай багийнхан ярилцаад 1992 онд залсан ерөнхийлөгчийн зарлигаар төрийн хан хуур морин хуурыг залсан гэж хариулъя. Тэгээд хэдэн үед эгшиглүүлдэг вэ гэсэн асуултанд төрийн Монгол төрийн наадам тэгээд төрийн ёслол хүндэтгэлийн үйл ажиллагааны үе. Энэ нь болохоор гадаадын өндөр дээд арга хэмжээ зочид төлөөлөгчид ирсэн үед эгшиглүүлдэг гэж хариултыг болгоё. За дараагийн баг. За Хончин баг хариулъя. Бид манай баг ярилцаад 2006 онд анх залсан болов уу нөө Чингис хааны мэндэлсэн 800 жилийн ойгоор анх залсан болов уу гэж бодож байна. Мөн улсын 93 наадам. Төрийн их баяр наадам мөн Чингис хаан одон гардуулах үеэр Чингис хааны төрсөн өдрөөр мөн эгшиглүүлдэг гэж бодож байна. За. Ямаачин баг. Тэгэхээр 1990 он гараад бол үндсэндээ бол монголчуудын үндэсний яг бахархал, өв соёлоо одоо түгээн дэлгэрүүлэх, судлах ийм цаг үе эхэлсэн. Тэгэхээр яг 90-ад оны эхэн үед яг оныг нь бол тодорхой бас хэлж мэдэхгүй байна. Тэгэхээр 90-ад он гараад үндсэндээ бол энэ төрийн хан хуурыг залсан гэж үзэж байна. За, нэг тодорхой он бас буудаад үзвэл онож магадгүй шүү дээ. 93 он гэж үзэж байна. 93 он. За, оныг авлаа. Ерөнхийлөгч одоо тухайн үед бол бас сонгогдож ирсэн. Пунцламаагийн ерөнхийлөгч. За, ямар Очир Батугаан үед бол За, ойлголоо. Ямар эрхэм хүндэтгэлт үйл явдлын үеэр төрийн хан хуурыг эгшиглүүлдэг юм бол? За, мэдээж одоо Монгол төрийн наадам, за одоо улс тунхагласны баяр ч гэдэг юм уу те, ингээд бас чухал чухал баярууд байна те. А сүүл үед бол одоо их олон баяруудтай боллоо шүү дээ. Одоо Чингис хааны мэндэлсний өдөр ч гэдэг ч юм уу те. За тэгээд эдгээр өдрүүдэд бол одоо энэ хуураа бол хөвлөж дуугаргадаг гэж үзэж байна. За, одоо манай тэмээчин баг сүүлийн тэмээний ачаа хүнддээ. 1993 онд анхны ерөнхийлөгч сонгогдсон. Тэгээд тэрнээс хойш 1995 оны үед Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар одоо морин хуурыг дээдлэн залгах тухай зарлига гарсан болов уу гэж бодож байна. За, мэдээж одоо эгшиглүүлдэг тэр хүндэтгэлийн арга хэмжээ нь бол ардын хувьсгалын үндэсний их баяр наадам. За, дээрэс нь Монгол төрийн эрхэм дээд тэргүүн цэргийн Чингис хаан одон гардуулах хүндэтгэлийн ёслолын үйл ажиллагаанд нэг үеэр одоо эгшиглүүлдэг. Төрийн хан хуурыг эгшиглүүлдэг хаа гэж ингэж. За. байна. За, хариултыг авлаа. Би зөв хариулт руу дөтлүүлэх гэж их үзлээ. Та нар маань буруу замаар будаатай гээд болдоггүй. Тийм ээ? Соёл Эрдэнэ. За, Соёл Эрдэнэ морин хуурчаасаа зөв хариултыг сонсноо. За, ингээд төрийн хан хуурыг 1992 оны 4 сарын 20-ны өдөр Пунцламаагийн Очир ерөнхийлөгчийн зарлигаар анх залсан. Ямар үед одоо татаж цэнгүүлдэг вэ гэвэл одоо Монгол төрийн цагаан сарын шинийн нэгний өдөр өглөө төрийн хүндэтгэлийн ёслол хүндэтгэлийн өргөөнд төрийн хан хуурыг цэнгүүлэн татдаг юм аа. За, ойлгомжтой юу? За, тэгэхээр би бол сая ямар нэгэн баяр нэмж хэлүүлэх гээд байгаагийн учир тэр байсан. За, ер нь бол тэгээ одоо нөгөө монголчууд маань ярьдаг шүү дээ. 60 чавганц уралдвал нэгэн түрүүлдэг гэж. Нэгэнд нь зөв хариулсан багт нь би тэмээний асуултанд зөв хариулсан гэж үзээд атан тэмээг нь гардуулан өгье. Энэ баг аль баг билээ? Түрүүлж хэлсэн баг. За, түрүүлж хэлсэн баг Адуучин баг. За, өрье. За, ингээд энэ мөнгөн буйлтыг танай багт гардуулж байна. Хорээ, хорээ, хорээ. Хорээ, хорээ. Эрхэм үзэгчид ээ, уралдаан таны мэдэхүйн дөрвөн бэрх нэвтрүүлгийн маань шинэ дугаар үргэлжилж байна. За, өнөөдрийн манай нэвтрүүлэгт маань монголчуудын маань оюуны соёлын гэрлэг эгээт ордон болсон номын сангуудын хамт олонны төлөөлөл оролцож байгаа. За, дөрвөн бэрх нэвтрүүлгийн маань зүгээс тавьдаг дөрвөн асуултын гурав нь тавигдсан. Өөрөөр хэлбэл бид нэвтрүүлгийн дөрвөн давааг давчаад байна. За, одоогийн байдлаар манай адуучин багийн хувьд бол дөрвөн бэрх буулгахад тун дөтлөө харагдаж байгаа. За, нэг морь, хоёр тэмээ, нэг хоньтой буюу ганцхан ямаа буулгаж гэмээн дөрвөн бэрхийг бүрнээр нь хотондоо хотлуулах ийм боломжтой байна. За, манай хоньчин багийн хувьд ч гэсэн бас ер нь дажгүй амжилттай. Нэг хонь, нэг морьтойгоор дөрвөн бэрхэд бас одоо нэг бод, нэг богийн дутуутай өрсөлдөж байгаа. Ямаачин багийн маань хувьд өөрийн нэршлийн улаан сэрхэн хотондон байсаар байгаа. За, манай тэмээчин багийн хувьд бол хотын айл да гэж би түрүүн хэлсэн. За, ингээд ямар ч байсан уралдаан тэмцээнд маань амжилттай оролцож манай нэвтрүүлгийн үзэгчдийн маань мэдлэгийн цар хүрээг тэлсэн гайхамшигтай сайхан асуулт хариултыг өрнүүлж манай нэвтрүүлэг сонирхолтой сайхан болж байна. За, одоо би та бүхэндээ сүүлийн асуулт буюу ямааны асуултыг болгоолох гэж байна. Та бүхний өмнө байгаа. Цаас үзгийг та бүхэн маань хэрэглээд нэгхэн минутын хугацаанд хамгийн олон малын зүс бичнэ. За, эхэлсэн. Цаг явсан. За, малын зүсээ бичихдээ уралдан заавал дугаар бичнэ шүү. 1 2 гээд 1 2 3 гээд. За, багийн ахлагч нар эс бөгөөс бичсэн хүн гараад ирээрэй. За, ингээд нар зөв тойроод явчихъя даа. Зүүн гар талаасаа эхэлье. За, хонгор, халиун, гүрэн, хээр, бор, цавдир, халтар, саарал, ногоон, ухаа, улаан, шар хээр, шарга, халзан, хилэн, зээрд. Болоо юу? Болсон. За, хэд болов? 16. За, 16. За, дараагийнх нь. За, манай багийнхан энэ хугацаанд 18 зүс бичсэн байна. За. За, хээр, хар, хүрэн, халиун, борлог, харлаг, ухаад, халдан, алаг, бор, саарал, цэгээн, буурал, цагаан, халзан, загал, хонгор, хул. За, ер нь бол монголчууд тэгээд хамгийн түрүүнд морины зүс л орж ирнэ л дээ. За, дараагийнх нь. За, манай хонь багаас дан одоо адууны зүс бичсэн байгаа. За, хамгийн түрүүнд бол адуу бол өөрөө хээрийн амьтан учраас хээр зүснээс эхэлье гэж. За, хээр, хар, хул, шарга, хонгор, цавдир, зээрд, алаг, саарал, халиун, буурал, цоохор, бор, шарга. За, тэгээ халзан, хээр алаг, сартай зээрд, будан, ногоон гэсэн юм 20 зүс байна. 20 зүс. Тийм, 20 зүс. За. За, танайх. За, манай Адуучин багийнхан 15 морины малын зүс бичсэн байна. Халиун, халзан, бор, зээрд, хонгор, алаг, шир цагаан, манхан, хундан цагаан, цоохор, ногоон, тарлан, ухаа, борлог, буурал гэсэн зүсүүдийг нэрлэсэн байна. За, ингээ 15. За. Би сүүлд бол уул нь залруулж хэлсэн шүү дээ. Малын зүс, таван хөшөө малынхаа зүс гэж. Та нар маань адуун дотор л эргэлдчихлээ дээ, тийм ээ. Адуу яриад байхаар нь адуу хонь маань орсон. Хундан цагаан хонь гээд. За, энд бол одоо за нэг давтагдсан гэж үзээд хаслаа ч гэсэн 19. Тэгэхээр яалтчгүй ялагч бол танай баг мөн юм аа. За, хүрээ. Хүрээ. За, бусад гурван баг нь суух нь байна, тийм ээ. За, ингээд Ямааны асуултанд амжилттай хариулсан учраас танайд энэ сайхан улаан сэрхийг гарлалан өгье. За. Хүрээ. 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 Нэвтрүүлгийн дүрэм ёсоор бол дөрвөн бэрх буусан баг, дөрвөн бэрх түрүүлж буулгасан баг ялагч болох ёстой. За, одоогоор дөрвөн бэрх хараахан буулгасан баг алга байна. За, ер нь бол баг бодын чанараар бол ялагчийн суурин тун ойрхон байгаа нь бол манай адуучин баг. За, дараагаар нь хоньчин баг байгаа, тийм ээ. За, одоо бид нэвтрүүлгийн ялагчийг тодруулах нэг ёсондоо түүхэн хариуцлагатай мөчийн өмнө тулж ирсэн байна. Энэ хариуцлагыг хэн үүрэх вэ, хэн шийдэх вэ гэвэл манай хөгжөөн дэмжигчид шийдэх нь байна. Миний тавьсан асуултанд үнэн зөв хариулж гэмээн тухайн багтаан хэрэгтэй байгаа буюу шаардлагатай байгаа шагааг шууд эндээс нэр цохоод авч болно. Ойлгомжтой юу? За, тэгэхээр хөгжөөн дэмжигчдийн дундаас багийн нэг нэг гишүүн гарч ирэх ёстой. За, монголчуудын маань бас л уламжлалт ахуй амьдралтай холбоотой ийм асуулт байна. Манай бүсгүйчүүд илүү ойрхон ч байж магадгүй юм. За, монголчуудын нөгөө газар ээж гэж байдаг. Тийм ээ, газар ээж буюу эхвэрж авсан эх. Ойлгомжтой, тийм ээ. За, хүүхэд боож авсан эмэгтэйд хүүхдийн угаалгын баярт уриад болоогүй. Асуулт ягаачгүй. Угаалгын баяртаа уриад за тэр угаалган дээр тавьсан хүндэтгэлийн зоогноос ууцыг нэгэн зүйлийн хамтаар бэлэг болгон барьдаг ёстой байжээ. За, тэр ууцтай хамт барьдаг зүйл нь юу байсан бэ? За, шинэ хонь гаргаад одоо шинэ иргэнээ угаадаг штэ. Тэр угаалгын баяр гэж монголчууд хийдэг. За, тэгээд ууцыг одоо чанаад газар ээжд нь буюу боож авсан ижид өх нь байна, тийм үү? За, тэгэхдээ хамтд нь нэг зүйл өгдөг. За. Богчмөг. Богцчмөг хараахан биш. Хонины толгойг хамт өгдөг. Хонины толгойг нь хамт өгдөг. Толгой бас биш байлаа. Таагаад буудаж болно. Өвчүү, өвчүү. За, өвчүү биш. За, та байж байгаарай за. Дал. Дал биш. Багтас гэд хэлсэн байгаа. Өөр хувилбараар бууд. Тэгвэл 74 өндөр. 74 өндөр биш. За. За яг ахиад нэг хувилбар авъя. За. Ер нь малдчууд маш их хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгээд нэрлэе л байхгүй дээ. За. Шант өгч лөө. Шант биш. Шант чөмөг. Нэг нэгээр хариулна шүү. За. Өнкөлцөг зүрх. Биш. Торго. А? Торго. Торгоо. Торго харайхан биш. Ер нь бол тухайн одоо угаалганд зориулж гаргасан малаас л нэг зүйлийг ууцтай цуг өгдөг байна. За. Хүзүү. Биш. Сэр өөхөө зөөлөн болохоор. За яах вэ? Дөрвөн өндөр. Нороо. За байж байгаарай. За би тэгэхээр одоо бас ер нь бол ялагчийг тодруулахын тулд маш их боломжийг та нарт олгож байгаа шүү. Маш их боломжийг та нарт олгож байгаа. Одоо бусад хөгжөөн дэмжигчдийн дотроос хариулах хүн байна уу? Сая тэнд гараа өргөсөн тийм ээ. За байх. За Борив тог биш. Борив тог биш. Манайд байна. Таалж байж болох юм. Асуух биш. Сүүж. За ер нь эрхтэн үлдэхгүй нэ. Сүүл. Атгаалж байж болох. Сүүлч биш. Ууцын нүгч чинь атгаалж байх. Манай хариулъя гэж байна. За. Гэдэс биш. А? Атгаалж чөмөг гэж болох. Юу гэнэ? Босдоо та чанга хэлдэ. Арьс нэхий. Зөв. Зөв. За. <laughs> За бараг л хүчээр энэ хариултыг амруу нь хийж өгчүүж хариулууллаа шүү. За. Хончин багийн хөгжөөн дэмжигч таныг өрье. Таныг өрье. Та бол үзэгчдийн дундах асуултанд амжилттай хариуллаа. За юутай ч таныг амжилттай хариулсанд тооцлоо. За таны алдар хэн билээ? Хөдөө аж ахуйн сургуулийн номын санч Нарантуяа байна. За хөдөө аж ахуйн их сургуулийн номын санч Нарантуяа. За яалтчгүй хөдөө аж ахуйтай холбоотой асуулт байсан учраас та маань хариуллаа да тийм ээ. За тэгээд танай багт одоо юу хэрэгтэй байгаа вэ? Танай багийнхан чи юм захисан уу? Тэмээ захисан. Тэмээ. За одоо нэгэн тамлсан юм чинь тэмээгээ одоо тэгэл өгөн дөө тийм ээ. За та гурван маань бол сууж иж болно. За та дөрвөн маань сууж иж болно. За тэгэхээр за энэ мөнгөн буйлт атан тэмээ бол танай багийн хувьд манай өнөөдрийн уралдаанд танин мэдэхүйн дөрвөн бэрх нэвтрүүлгийн ялагчийн суурьнд багаан дэвшүүлж байгаа ийм чухал шагаа байгаа юм. За тэгээд та бол багийнхаа ялалтанд үнэлж баршгүй ёстой нэг атан тэмээний үнэтэй ийм одоо үүрэг биелүүллээ. Танд баяр хүргэе. За тэгээд саяын асуултын учир шалтгааныг бас та бүхэндээ хэлж өгье. Ер нь бол хүүхэд боож авсан одоо газар ээж гэж ярьдаг тий. Газар ээждээ тухайн одоо хүүхдийн угаалгын найранд баригдаж ирээд за тухайн хүүхдийн угаалганд зориулж монголчууд маань одоо хонь гаргаж за тэр хониныхоо одоо шөлөөр угаадаг шүү дээ тийм ээ. За тэгээд энэ угаалгын найрнаасаа ууцыг нь чанаад газар ээжд нь хонины нэхээний хамт өгдөг. За энэ бол одоо бүтэн хонь танд бэлэглэлээ шүү гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл бэлгийг бүтэн болгож байгаа ийм хамгийн их хүндэтгэж байгаа илэрхийлэл юм байна. За баярлалаа. Хүрээ! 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 Эрхэм хүндэт үзэгчид ээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн уралдаан таны мэдэхүүн дөрвөн бэрх нэвтрүүлгийн нэгэн сайхан дугаар энэхүү жаргаж байна. Манай нэвтрүүлэгт маань Монгол улсад үйл ажиллагаагаа явуулдаг номын санчдын маань номын сангийн байгууллагуудын маань төлөөлөл оролцож үнэхээр ном хурах мэтээр, ном хаялцах мэтээр, номын гэгээн дор баясах мэтээр ийм сайхан сэдлийг бидэнд төрүүлсэн сайхан дугаарыг бэлдэж өглөө. За ингээд номын цагаан гэгээн дор сэтгэл оюунан баясгаж байдаг хүн бүхэнд их ойрхон буянтай сайхан үйлийг гүйцэтгэж байдаг манай номын санчдын маань оролцсон дөрвөн бэрх нэвтрүүлгийн дугаарт амжилттай оролцож ялагчийн шатанд шалгарсан. Багууддаа шагнал гардуулах ёслолын ажиллагааг эхлүүлье. Энэ удаагийн дөрвөн бэрх нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгчээр Монголын хүний нөөцийн удирдлагын шинэчлэлийн академи оролцож байгааг бас та бүхэндээ туулгахад таатай байна. Монголын хүний нөөцийн удирдлагын шинэчлэлийн академи 2010 онд үүсэн байгуулагдаж өдгөө 15 жилийн түүхэн замналыг бүтээгээд байгаа ийм хамт олон юм аа. Ингээд энэхүү шагналыг гардуулах эрхэм хүндтэй үүргийг надтай хамтдаа гүйцэтгэлцэхээр Монголын хүний нөөцийн удирдлагын шинэчлэлийн академийн сургалтын менежер хатагтай Мөнхзул, элсэлтийн менежер хатагтай Хишигжаргал нар хүрэлцэн ирсэн байгааг мөн та бүхэндээ уламжлалт танилцуулъя. Уралдаан танин мэдэхүйн дөрвөн бэрх нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт амжилттай өрсөлдөж ялагчийн шатанд шалгарсан Монголын номын сангуудын консорциумын хоньчин багийн хамт олныг хүндэтгэе. Монгол түмний соёл соён гэгээрлийн тулга гал эрдэм мэдлэгийн уурхай болсон Монголын номын сангийн хамт олон оролцсон дөрвөн бэрх нэвтрүүлгийн тэргүүн байрыг Монголын номын сангуудын консорциумын хоньчин баг эзэллээ. Дээд байрыг Монгол Улсын их сургуулийн номын сангийн адуучин баг. Удаах байрыг Нацагдоржийн нэрэмжит Улаанбаатар хотын төв номын сангийн тэмээчин баг. Монгол Улсын үндэсний номын сангийн Ямаачин багийн хамт олон амжилттай оролцлоо. Үндэсний үнэт зүйл бичиг соёлын өвийг түгээн дэлгэрүүлэгч номын санчиддаа талархал илэрхийлье. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Монголын үндэсний олон нийтийн телевизийн уралдаан танин мэдэхүүн дөрвөн бэрх нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар ийнхүү жаргаж байна. Далай мэт гүн, дэлхийн мэт өргөн, тэнгэр мэт агуй номын ертөнцөөр Монгол түмнийг аялуулж, Монгол түмний маань оюун сэтгэлгээний зул болон гэрэлтэж байдаг номын цагаан буянт үйлсийн эзэд номын санчид оролцсон энэ удаагийн дугаар та бүхний маань таалалд нийцсэн гэдэгт итгэлтэй байна. Монгол өв соёл маань мандан бадрах болтугай, номын цагаан буян дээш дээшээ дэвжин аривдах болтугай..